гэрлийн хүүхдүүд шиг амьдарцгаая. За нэг хүн итгэж байна. Харанхуй үйлсүүдийг халж гэрлийн хүүхдүүд шиг өдөр амьдарцгаая. Та бүхэн надтай хамт чангаар уншихгүй юу гэж хүсэж байна. Харагдж байгаа сте тийм ээ. 1 2 3 харанхуй үйлсүүдийг халж гэрлийн хүүхдүүд шиг бүгдээр амьдарцгаая. Амен. Бурхан ертөнцийг үнэхээр хайрлсан тул цорын ганц хүүгээ өгсөө. Ингэснээр хүүд итгэгч хинч мөхөхгүй харин мөн хамтаа болох юм а гэж хэлсэн. Амен. Бурхан одоо энэ үг ишлэг бол олон Библийн тайлбарлагчтай багш нар пасторууд юу гэж итгэдэг вэ? Энэ Библийн гол түлхүүр ишлэл бахаа гэж итгэдэг. Тэгээ бүгдээрээ дахиад хамт уншицгаая. Өнөөдөр би нэг жоохон номлын дундуур ханиалгаж магадгүй тэрийг үг гэж битгий удараа заа. Ойлгох гол ингээ битээ дээр зүгээр ханиад байгаа шүү заа. Бус монголоор ярьж байгаа нь үг байгаа шүү заа. За хамтдаа чангаар уншия. 1 2 3 Бурхан ертөнцийг үнэхээр хайрлсан тул цорын ганц хүүгээ өгсөн. Ингэснээр хүүд итгэгч хинч мөхөхгүй харин мөн хамтаа болох юм а гэж. Амен. Харанхуй үйлсүүдийн тухай Библиэд маш олон газар дурдсан байна. Тэгээ харин тэр харанхуйд үйлддэг одоо бузар мууг үйлддэг тэр бузар муу гүйлдэгч нар гэрэлд тэдний үйлс нь ил гарах уу гэж айдаг юм а гэж Библиэд дурдсан байна. Бид нар өмнөх бүтэн сайнны сургаалуудаар бид нар хамтдаа сурсан баг тийм ээ. Санаж байна уу? Гэрэл гинт гар. Та бүхэн одоо арай залуу хүүхдүүд болохоор мэдэхгүй байж магадгүй. Fit for a Formos гэдэг нэг тийм юу гардаг гэсэн те. Яг би зөв хэлж байна. Нэг кино гардаг гэсэн шүү дээ. Санаж байна уу? Fit Formos гэдэг. Тэр хүн болохоор одоо нэг одоо тухайн цаг үедээ одоо төрсэн нэг баатар байхгүй. Түүнийг одоо ингээд тэр одоо устгах гэж оролддог бас нэг юм шулмсын армийнхан бас байгаад байдаг. Тэгээ Fit Formos-ийн нүдийг одоо нэг залдж байгаа сохолчдөг байгаа. Тэгээ тэр сохор байгаа. Тэгээ сохор мөртлөө тэр өөрөө нэг юм бас нэг юм гэрэлтэй од бүхий нэг буугтаа уулзаа тэр буугтанд тэр гэрэлтэй одыг өгсөн байдаг. Тэгээ тэр гэрэлтэй одыг барьцсан өөрөө сохор тэгснэ нөгөө юм жалганд байж байгаа тэр хүмүүс рүү тэр гэрлийг тусгадаг байхгүй. Тэгсэн чинь тэнд байгаа хүмүүс гинт орилдог байгаа. Хүмүүс нуугдж ахыг тэр гэрэл тусгангууд хүмүүс гэрэл дийл гарангуудаа гэрдээ далтыгээч нөгөө шулмастай мангас бидрийг ингээ олж шүү дээ гэсэн маа. Тэгээ Fit Formos болохоор зэрэг баатар хідэж тэр хараа байхгүй. Тэр одоо нэгсэндээ юу ч харахгүй байгаа мөртлөө бас гартаа гэрэлтүүлэгч барьцсан явж. Тэгээ тэр айгуу тийм сонин зурагдал байхгүй. Тэгээ уг нь бол тэр өөрөө нүдтэй байгаад тэгээ тэр гэрлийг хааш нь тусахаа мэддэг бол айгүй ашигтай байгаа байхгүй. Тэгсэн тэнд хүмүүс гэрлээс айж байгаа. Яг гэвэл Fit Formos өөрөө нүдгүй хараагүй мөртлөө гэрэл хаашаа тусах байгаа мэдгүй та нар юу хүмүүсээ гэж асуугаад ингээд яаж тэр хүмүүс айхаас арга байхгүй. Яг гэвэл нөгөө баатар нь тэднийг аврах хөстэй нөгөө баатар нь сохор одоо нэг хэрэггүй нөхөр явж байгаа байхгүй. Харин тэр эдгэрсний дараа түүний төлөө юм сайхан сэтгэлтэй хүмүүс түүний төлөө өөрсдөө зориулж ингэж түүний нүдийг нэг юм шидтэй аршаанаар угаасны дараа нүд нь одоо хараа эргэж ирдэг. Түүний дараа тэр баатар яг жинхнээсээ баатар болдог. Тэгээ Библиэд бидэнд яг нүдний тухай ярьсан тийм ээ. Та нарын гэрэл бол та нарын нүд юм а гэж хэлсэн. Нүдэрээ юу харж зүрх чинь түүгээр дүүрэн байх болно гэсэн. Хэрэв бид нар энэ дэлхийд харанхуй үйлсүүдээр хараагаа тавьсаар байх юм бол бидний зүрх харанхуугаар дүүрэх болно гэж. Бидний нүд гэрлийн зүйлсүүдийг харах аваас бидний зүрх гэрэлтэй байх болно гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ дэлхийд бидний нүдийг сохолсон байсан тэр гим нүглийг энэ дэлхийд авчирсан бузар муу сүнсний тэр дарлалаас Есүс Христ биднийг чөлөөлсөн. Биднийг эдгээсэн тэр шидтэй аршаан нь бол Есүс Христийн цус байгаа. Түүний загалмаа дээр урсгасан цусаар дамжуулж бидний бүх одоо гим нүглийн одоо тэр зэмлэл шийтгэл цагаатгагдсан баг. Бид нар өнөөдөр Бурхны хүүхдүүд бид нар өнгөрсөн 7 хоног бид нар тэр гэрлийн эцэг болохтой Бурхны бид нар хүүхдүүд болсон учраас бид нар гэрлийн хүүхдүүд юм а гэж хэлсэн. Есүс биднийг дуудахдаа та нарын дэлхийд гэрэл гэж биднийг хэлсэн байдаг. Хүмүүсийн хэмжүүр бол энэ дэлхийд байхдаа бид нар одоо хэн нэг гадна талаас нь хараад бид нар хэмжиж чаддаг. Их байна уу, баг байна уу гэж тийм ээ. Христэд итгэгч хүний гадна талаас нь
хараад ингээд энэ хүн ямар хуу байгааг хэмжих аюу хэцүү байгаа. Тэгээ одоо нэг юм хүмүүсийн зохиосон түүх байж магадгүй. Одоо нэг зүгээр нэг жишээ татах гэж зохиосон түүх байж магадгүй, эсвэл болсон явдал байж магадгүй. Тэр юу болсон гэсэн чинь за ерөөсөө тэрийг болоод Есүс Христийн ярьсан түүхийг хэлээ. Есүс сүмд нэг 2 хүн ороо залбирсан тухай ярьдаг тийм ээ, Лук номон дээр гарч байгаа. Нэг нь фарисей бүлгийн одоо маш их том шашны зүтгэлтэн хүн байсан. Нөгөө хүн нь болохоор зэрэг татвар хураагч байсан гэж. Тэгээ уг нь тэд нэг одоо гимээ гимшдэг өдрийг сүм дотор орж тэд нар залбирахаар орсон байдаг. Уг нь гимээ гимших ёстойсэн. Харин нөгөө фарисей бүлгийн хүн юу гэж хэлсэн гэхээр их гоёмсог хувцастай айгу харваас л юм шашны хүн байсан ба. Харваас л их л одоо сүсэг бишрэлтэй хүн байсан. Харин тэр хүн юу гэж хэлсэн гэхээр эзэн минь ээ тань талархъя. Би 7 хоногт 2 удаа мацаг барьдаг. Би баян 11 өргөдөг. Би тэгээд одоо таны өгсөн хуулиудыг би ингээ биелүүлдэг. Тэр хууль нь байдаг бүхэл төрлийн одоо ёс заншлыг би бүгдийг хийдэг. Тань баярлалаа гэсэн баг. Тэгсэн нөгөө татвар хураагч юу гэж хэлсэн гэхээр нүгэлт намайг уучлаач бурхан минь гэсэн. Нүгэлтээ намайг уучлаач гэж хэлсэн байдаг. Тэнд Есүс хэлэхдээ нөгөө шашны бүлгийн хүнийг юу гэж хэлсэн гэхээр тэрээр өөртөө залбирэн гэж хэлсэн баг. Тэрээр өөртөө залбирэн гэж хэлсэн. Харин татвар хураагчийг юу гэж хэлсэн гэхээр эзэнд хандан бурхан минь ээ нүгэлт намайг уучлаач гэж хэлсэн гэж байгаа. Тэгэхээр бидний залбирал бидний одоо амьдралын хэв маяг маань ер нь хинд зориулж хинд хандж байгаа вэ гэдэгт бид анхаарлаа тавих хэрэгтэй болж байгаа гэсэн. Үүнийг харахын тулд бидний нүд нээлттэй байх хэрэгтэй. Бидний нүд үнэхээр эрүүл байх хэрэгтэй. Гэрэл гэгээтэй байх хэрэгтэй. Хэрвээ та зөвхөн өөртөө хандан амьдарч байл, өөртөө зориулж амьдарч байвал таны залбиралч зөвхөн өөрийгөө өмөрсөн, өөрийгөө зүвтгсэн, зөвхөн л өөрийгөө хамгаалсан тийм залбирлуудыг та зөвхөн өөртөө л хийгээд байгаа бол энэ чинь бурханд сонсогддгоо гэсэн утгатай байна. Харин Библиэлд харах юм бол тэр татвар хураагч эзэнд хандаж өөрийнхөө муу хуугаас өрөөсөө одоо тэр ичгүй шүү дээ. Харин бурхны өмнө тэр ирээд бурхан л үүнийг уучлж чадна гэдэгт итгэсэн учраас бурхан минь нүгэлтээ намайг өршөө гэж хэлсэн баг. Залбирлаа. Христ итгэлийн амьдралаа. Хэнд хандаж өнөөдөр явж байна. Өөрийнхөө дотор өөрийнхөө л төлөө ингээд өөрийнхөө харж байгаагаар л түүнийг төсөөлөө би ер нь дажгүй байна л гэж бодоод байгаа бол энэ бол заримдаа буруу байх магадлал бай шүү гэсэн утгатай. Анх цуглаан нэрсний дараа би сайхан нөгөө Queen гэдэг нэг хамтлагийн нэг дуу сонсож байгаад надад санагдсан. Би яагаад сонсох гэхээр англи хэл мэдхгүй байх үед чинь тэр дуунуудыг амар сонсч илээ шүү дээ. Хэвээ янзтай дуу шүү гал. Тэгсэн чинь ингээд яг нөгөө тэр дууга энэ юу нь яг юу гэсэн утгатай дуу ингээд нухацтай сонссон чинь шал миний бодсон шал өөр утгатай дуу байдیں۔ Тэгээ би эргээ бодсон сүмд би ирсний дараа ингээд нэг хүн нэг жоох юм нэг номын дүр нэг залуу тэгж яриадсан байхгүй. Бид нар энэ ертөнцийн хөгжмийг ерөөсөө сонсч болохгүй. Одоо би яг нэг хүүтэйгээ хийж байгаа тэмцэл шиг юм болоод байгаа байхгүй. Тэгээ ертөнцийн дуу сонсож болохгүй гэдэг нь одоо нэг дуртай хамтлагуудаа сонсож чадахгүй болчиход байна шүү. Тэгээ би уурлаад гисэн. Юу яриад байгаа. Хөгжим чинь ерөөсөө хүнийг ингээ өөрчилж идэг юм зүйл. Би дуртай юмаа би сонсноо гэсэн ба. Тэгээ нөгөө хүн чинь бас нөгөө талд нэлээд жоохон чаашин чангаасан маягтай ингээ бид хоёр нэлээд хоорондоо муудалцсан ба. Тэгээ аажмаар би юу одоо тэнд болсон маргаанд ингээ бид хоёр шийдвэр гаргаж чадаагүй ч гэсэн би өөрийнхөө амьдралд ямар шийдвэр гаргасан гэхээр юмд бол баланс хэрэгтэй гэдэг юм байна. Алив юм хар цагаан бохир уу цэвэр үү гэдгийг нь бид нар нэг нь ялгах хэрэгтэй байдаг байна. Хэрэв миний сонсож байгаа дуу бохир дуу байвал, миний сонсож байгаа дуу нүгэлтэй дуу байвал, тийм ээ. Миний сонсож байгаа дуу бурхныг доромжилж байгаа дуу байх юм бол би сонсох албатай биш байгаа байхгүй. Хичнээн миний хайртай одоо сонсдог одоо шүтдэг хамтлаг байлаа ч гэсэн бурхныг доромжилж байгаа бол би сонсохгүй байх ёстой байна гэдгийг хаажмаар ойлгож гэлсэн. Нэгсэндээ энэ дэлхий дээр бид нар олон жилийн туршид бүр үе удмаараа бидний энэ одоо
бүр ингээд нэг генд удамшаад ирсэн тэр нүгэлтэй юм чанар байгаа. Энэ чанар маань энэ ертөнцийн зүйлдээ л дуртай. Энэ ертөнцийн зүйлдээ хайртай. Тэрнээс салах тийм дуртай биш. За яг вэ Христ одоо энийг ингээ хай гэсэн гэхдээ бага хэмжээгээр байж байгаа гэсэн маягтай бид нар амьдралдаа байлгаснаас болж бидний амьдралд нөгөө асуудлууд бий болчихдог. Библи маш тодорхой байсан. Хүн нүглийг үлдэж тэгээд өөртөө зүссэн бүрийн зовлонгоор өөрийгөө ингэж тийм ээ сүлбэжээд юм а гэж хэлсэн ба. Хүн нүглийг хүсэмжилж гэж. Тэгэхээр зэрэг бидний амьдрал тохиолдсон янз бүрийн бэрхшээлүүдийг харахтаа бид нар бурханд гомдох гээд байдаг. Яагаад би ханаад хүрчвэ? Бүтэн 12 хоног ханиадтай биш би. За би бурханд ингээ уурлаад байж байгаа. Та одоо нэг ханиаднаас намайг хамгаалж чадахгүй маа гэсэн байртаа уурлаа л те. Я бурхан болохоор тэрийг өөрөөр харж болно шүү дээ. Магадгүй энд ханиадтай хүрсэн нь миний буруугаас байгаа гэдгийг надад ойлгуулахыг хүсэж байна шүү дээ. Би өөрөө яах гэж нүцгэн явсан. Би өөрөө яах гэж одоо тийм янз бүрийн ханиадны вирус авчгаар газар би ингээд байсан. Тийм хүмүүстэй ойроос өөрийгөө хамгаалж чадсан зав цагаа зохицуулж чадахгүй биеийнхээ одоо нэг дархлааг унгааж биеэ доройтуулсан миний буруу. Тэгээ энэ шиг бид нар амьдрал тохиолж байгаа асуудлуудаа дандаа бурхан ингээ буруу өгөх гэж хичээдэг. Харин бид нар бүх зүйлийг яг утга учирыг нь бид нар эргэж хараад заримдаа бид нар ханиад хүрэх хэрэгтэй байдаг гэдгийг бурхан бидэнд хэлдэг болохыг бид нар харна. Заримдаа бидний амьдралд энэ жижигхэн зовлон бэрхшээл ирэх ёстой байдаг гэдгийг бид нар мэдэж байна. Энэ нь биднийг сургажээд бидний амьдралд анхаарлыг авчирчихэд. Саяхан бид нар тэр Pure Flix гэдэг нэг бас дан Christian кино байдаг нэг тийм гоё юу байна. App байна. Netflix эдэр шиг. Тэгээ манай одоо том хүүхдийн юугаар болохоор оншоор болохоор гэж аахгүй. Netflix болохоор бохор кинонууд нь байгаа. Pure гэхэр чи цэвэр гэсэн үг шүү дээ. Энэ болохоор зэрэг Netflix-ийн кинонуудаас дан цэвэр кинонуудыг аваад тэгээд Pure Flex гэсэн баг гэдэг байгаа. Тэгээд бүр баг бүх төрлийн Christian кинонууд байгаа. Тэндээс бид нар Gabriel гэдэг киног гаргаж ирээд үзсэн. Тэгээд яг юм зохиомжлолтой. Гэтэ ингээд бүр нэг юм сүнцэн хот байгаа хгүй ингээд бизнес дампуурсан янз бүрийн хүмүүс өвчтөе, үр хүүхэд төрүүлдэг нөгөө хүүхэд нь амьд төрөхгүй бид нар ингээд бүр тэр хот ингээд нэг сүрж байгаа нэг хот байгаа хгүй. Одоо нөгөө газар тариалан ч гэсэн бороогүйгээс болоод ингээд газар нь хүртэл ингээд хураашаад цүлжиж эхэлсэн яг тийм байдалтай. Тэг бүх юм сөнөөд байна л гэжэд. Тэгээ анзурын бас нөгөө одоо Харт аймаг мансууруулах бодцоос авцсан хүмүүс ч гэсэн тэнд ингээд байж байгаа. Тэгээ архинд бас ингээд одоо яатсан орцсон хүмүүс ч гэсэн тэнд байж. Харин тэр хүү одоо нэгсэндээ тэнгэр элч байхгүй юу? Яг би кино гэдгийг хэлсэн шүү дээ тийм ээ. Тэнгэр элч болохоор эрэхтэй нэг юу үрцэн нэг юм дэвсгэр шиг юм үрцэн ирдэг. Тэр хүүхд ирээл одоо хүмүүсийн төлөө залбирч өгөөл түүний хийж байгаа гол юм нь юу гэхээр та нар бурхандаа буцаад залбирч эхлүүл энэ бүхнийг бурхан сэргэнэ гэж хэлсэн юм зорилготой. Тэгээд тэр түүний тэр барьж авсан тэр одоо дэвсгэр нь болохоор өөрөө ингээд дэвсгэрээ тавьчаад тэн дээрээ өвдөглөж суугаад залбирж байгааг нь хүн харчаад энэ яг ямар учиртай юм ингээд гэсэн чинь энэ бол энэ матраасанд нөгөө тий дэвсгэртэй биш харин энэ дэвсгэрийг бид нар юуны төлөө хэрглэж байгаад хамгийн чухал байгаа. Тэгээд би энэ дэвсгэрээ харж байхдаа бурхантай байнга залбирах ёстой гэдгийг энэ дэвсгэр надад сануулж байгаа гэж би боддоо гэж. Тэгээд эндээс би юу олж харсан гэхээр бид нар өөрсдийнхөө амьдралд хамгийн хэрэгтэй тэр чухал зүйлээ бид нар олох хэрэгтэй байхгүй. За жишээ нь та карантинаас хүүтэн халуун ус яаж гарах вэ гэдэг яаж мэдэх вэ? За Монголынхоор бодъё бид нар. Халуун улаан тэмдэгтэй байдаг тийм ээ. Юу нь болохоор цэнхэр тэмдэгтэй байдаг. Тэгээ та хүүтэн ус ууя гэж бодвол тэр цэнхэр тэмдэгтэй карантиныг эргүүлнэ гэсэн. Энэ шиг өнөөдөр бурхан таны амьдралд үнэхээр ерөөлийг буулгах нэг тийм арга замыг зааж өгсөн баг. Түүнийг хүслийг ойлгох нэг арга замыг зааж өгсөн. Таныг бас амьдралдаа үнэхээр итгэлээр сүнсээр тэр үнэхээр хүчрэхэг ялалт дүүрэн амьдраасаа гэж хүсэж бурханы хүсэж байгаа хүслийн дагуу тэр өөрөө бидэнд арга зам зааж өгсөн, өөртөө ярихыг зааж өгсөн баг. Тэгээ бурхантай бид нар ярих хэрэгтэй.
Тэгэхээр тэр нөхцөл байдлыг та харчаад иш энэ бурхан гэж хэлж яхихын оронд би бурханд залбираагүйгээс боллоо гэж бид нар бодож ивэл энэ илүү зөв байхгүй. Тэгчээд ингээ залбираагүйгээс болж байгаамаа гэж мэдсийг хэрнээ хийхгүй яваад байвал яах вэ? Бид нар асуудал дундаа амьдраад байна л гэсэн утгатай. Тэгэхээр та үнэхээр амьдралд байгаа асуудлуудаас гарч үнэхээр яг цовоо цолгон бүх зам чинь шулуун дардан байна гэж Библи хэлээгүй. Харин асуудал, бэрхшээл, даваа гүвэг, давах хүчийг бурхан өгөх болно. Мэрэгүү ухааныг өгнө. Таны хүч хүрхгүй зүйл дээр тэр өөрийн мотрыг сунгаж, гайхамшигаа үлдэж, тэр үнэхээр эдгээж, тэр өөрчилж чадна гэсэн утгатай. Харин ямар тохиолдолд та түүнтэй ярих ёстой гэдэг. Би нэг ишлэлийг та бүхэндээ хамт харахыг хүсэж байгаа. За энэ болохоор 1-р Самуэль 16-гийн 7. Гэвч эзэн Самуэлд хандаж түүний гаднах байдлыг болон нурууны өндрийг битгий хар. Би түүнийг үл тов. Учир нь бурхан хүнтэй адил хардаггүй. Хүн гаднах зүрхийг хардаг бол эзэн зүрхийг нь хардаг юм а гэж хэлсэн. Тэгээ бурхан хүний зүрх сэтгэлийг хардаг. Түүнээс гадна зүрхийг нь хардаг. За өнөөдөр магадгүй ингээл бүтэц сайн болгонд гарч ирээд номлодог учраас би айгүй ариун харагддаг гэж магадгүй те. Хэрэв та бүхэн намайг нойлын өрөөндөө юу хийж байгааг харах юм бол энэ яагаад ч тайзан дээр гарах зохистой хүн биш гэж мэдэх баг. Тэгээ дээр нэг инээдтэй нэг юм болж ирсэн те. Юу гэсэн нэг пастор нэг бас нэлээ пастортай маш их тэр гişүүд сүмийн гişүүд айгүй хайртай хүндэтгдэг. Тэгээ пастор нь их тийм бурханлаг хүн учраас хүмүүс түүнийг ингээд их ариун гэж бодож ирсэн байна л да. Тэгээд цуглаанд нэг шинээр ирсэн нэг 2-3 итгэгч нар юу байсан байна л да. Сүм дотроо ч юм уу эсвэл нэг кемп дээр ч юм уу ямар ч байсан нэг модон жорлонгоос нэг пастор нь гараад ирж байгааг нь харчаад айгүй сэтгэлээр унсан гэж байгаа байхгүй юу. Тэгээ энэ хүн чинь бас бидэртэй адилхан 0 хэрэгэлт юм биш гэж бодсогж байгаа. Тэгээ уг нь бол гадна талаасаа харах юм бол тайзан дээр сүм дээр байхдаа тэр хүн чинь маш их ариун хүн байгаа шин. Харин тэр хүнд чинь бас хэрэгцээ ягаад гэвэл хүн учраас. Бидний гадна талаас юмыг ингэж дүгндэг байдлыг бурхан өөрчлөхийг хүсэж байгаа. Та гадна талдаа ямар ч дүр эсгэж бол өнөөдөр юу ч бодлоогүй манай амьдрал сайхан байна. Бид өөрийн амьдрал сайхан байгаа. Би зүгээр байгаа гэлтэй. Муг ёс Монголын ёс тийм ээ. Сайн уу? Сайн л гэдэг тийм ээ. Тэ? Сайхан уу? Сайхан л гэнэ. Тэгээ Монголын ёс. Харин энд Монголын ёсын тухай яриагүй, Библийн ёсын тухай ярьж байна. Тэ? Бурханы хардаг харааны тухай. Таны амьдралыг бурхан асууж. Амьдрал чи яг ямар вэ? Чамд юу хэрэгтэй? Би юугаар туслах вэ? Чамд миний тусламж хэрэгтэй үгүй юу? Тэрнийг бид нар бурханд хэлэх ёстой гэсэн утгатай. Проблем би яаж юм бэ? Би нэг Арлигтонд явж байгаа Болстонгийн тэр авчижлаа. Явж байгаа Улаангэрэл яг нэг яасан чи нэг анхаарал сарнсан юм а тэр. Uber нэг хэсэг явсан байхгүй тэгээ. Нэг хэдэн жил юм. Тэгээ явд нэг юугаа ингээ харцсан уцсныхаа юг ингээ харцсан явж байгаа. Ингээ харсан чи би Улаангэрэлээр орж идэв. Тэгэхээр би шууд хажууд ишигээ дараа баруун эргээ явцсан байхгүй. Тэгсэн чинь хаанаас чи нэг цагдаа гараад ирсэн юм. Тэгснэ над дээр хурж ирээд тэгсэн. За яг юу хийснээ мэдэж гэнэ гэл тэгсэн чинь би баруун ирэхсэн юм аа. Улаангэрлээр баруун ирэхсэн. Гэхдээ тийм хоригдсон байхгүй байлаа гэсэн чинь цагдаад гэж. Миний бодлоор чи Улаангэрлээр орсон гэдгээ мэдэнгүүтээ тэгээ баруун тишээ амир сэргэлэн дарсан гэж байгаа байхгүй юу. Тэгээд би болохоор чамайг Улаангэрлээр орсон гэдэгт чинь би чамд торгуул өгнө гэсэн баг. Тэгэхээр би тэгээ баруун эргээд явцсан би дүрм зөрчөөгүй штэ гэж тэгсэн багхгүй. Тэгсэн чинь чи яг бүр ингээд голт нь орцсон гэж байгаа байхгүй тий. Уул зүрийн бүр гол руу орж ирээд хитрхи гүн орж ирэнгүүтээ ингээд дарсан учраас миний шүүлт бол чамайг би торгох ёстой гэсэн. Тэгээ окей би яаж чана хүлээж гинэ тий. Би миний буруу та торгуул торгох гэсэн. Тэгсэн чинь торгуул нь өстой амар инрэл ахгүй. Би үнэнгээ хэлсэн шүү дээ. $100 ингээл тий торгуул авчираад өгдөг шүү дээ. Тэр чинь уг нэг $100 олох гэж гарсан хүн шүү дээ. $100 олсон юм байхгүй $100-оор торгуулчаад гачин царайтай юм ингээд нөгөө евро замын хажуу руу би зогсоод цагдаач хөдлөө яваад гэж байгаа юм чи. Тэгээ би цагдаад уурлаагүй л дээ. Тэгээ би бурханд ингээд уйлж байгаа байхгүй тий. Уйлсан гэхдээ битээ миний талаар сэтгэлдээ өөрчлөөрэй. Бид нар уйлдэн шүү дээ. Бурхан минь яаж амьдрах юм бэ би? Ингэх юм бол би яаж амьдрах юм? Энийгсэнд та намайг юм дуртүүлчлээ гэсэн утгаар би хэлж байгаа байхгүй.
Тэгээ өнөөдөр бидний амьдралд болж байгаа зүйлүүдийн яг тэр гүн утга учир тэр одоо түүнд ямар нэгэн утга учир өгж байгаа нь бурхан гэж та руу итгэдэг бол та өөрөө бурхантай харилцаан дээр жигнэсээ утга учиртай амьдрах хэрэгтэй гэсэн. Зүгээр л бүх юм ингээл пар гэл азгүй тохиолдолд над миний амьдралд буугаад ирлээ гэж хизээж битий бод. Өчтөр манай зарим нэг хүмүүсээс бүтлгүүцсэн сурагтайсан. Тэгээ би ч бас бүтлгүүцсэн. Тэгээ улаан цам нэг бас дарагтайгаа хамт даргаагаа хажуудаа суулгацсан андээлд явжгаад уулзуурдаар зогсож байгаа машины араас би ордог шүү дээ. Тэгээ хамгийн гол нь яг би зогсцсон л гэж бодсон л доо. Тэгээд хажуугаар галкаманд машин гэдээ явгууд нь би ингэж харж агаад нөгөө дүф гэж мөрөгдөг байхгүй шүү. Уртын машин жоохон үнэтэй дүү машин харагдсан. Тэгээд яваас жоохон алраа гэл. Тэгээ манай дарга болсон гэл яаж байгаа юм бэ гэл ихэлсэн. Тэгээд яг хажууд тишээ дараал би буугаал уучлаараа би анхаарал алдчихлаа энэ нэг юу харж байгаа гэсэн чинь нөгөө машин ягаачгүй байхгүй. Тэгсэн чинь миний машин ягаачгүй байна. Тэгээд анхаарал алдсан гэж өөрөө хэллээ. Тэгээд одоо анхааралтай яваарэ. Тэгчгээд нөгөө залуу чи яваад гэдэг шүү дээ. Тэгээ би дараа нь буцаад орж ир сунгуудаа бодсон. Тэгээ би Чарлигийн 80 насны юу бас тэнд би нэг урагдсан байсан учраас тийшээ очисон байхгүй. Тэгээд тийшээ явж байхдаа тийм болсон. Би дотроо юу гэж би өөрийгөө одоо зөвтгөөл дээ. Стандараг би зөөлхөн мөрөгсөн байхгүй юу гэж хэлвэл би алдаагаа засахгүй гэсэн үг шүү дээ, тийм ээ. Би алдаагаа засах хэрэгтэй үстэй. Зайгаа барьж явах хэрэгтэй. Уулзуурдаар зогсож байгаа машин руу би ойрхон зогсож би болохгүй. Дөрмийн дагуу амьдрал миний амьдралд юу тохиолдох вэ дээ? Би хайг байгаад шүү дээ, тийм ээ. Шин жолоочд бол нэг алдаа гаргадаггүй шүү дээ. Харин яадаг лээ? Хуучин болох тусам хуучин жолооч хашир туршлагатай гэх тэр жолооч л хамгийн их алдаа гаргадаг шүү дээ. За тэгэхээр одоо гадуур машин шин байрж бас таксинд явдаг найз нар байвал машинаараа ажиллаа гэдэг хүмүүс бол болгоомжтой яваарэ. Дөрмийн дагуу яаж гэнэ тийм ээ. Тэгээд явж байгаараа гэж хүсэж байна. Тэгээд өнөөдөр би түүний төлөө одоо ингээ бурхан өчтөр тэр залуу одоо жишээ нь уурлаад иншүрэнсээ өг гэдэргээл тэгээд даатгалаа өг мөнгө гэх юм бол би өхөөсөөр арга байхгүй шүү дээ. Тэгээд нэг жоохон тийм шуналтай залуу таарчвал асар их мөнгө одоо даатгалаас гаргуулаад даатгалын үн маань нэмэгдэх тийм хор хохирол өчтөр байж байгаа. Тэгээ би бол одоо бас урдныхыг бодвол нэг бурхан руу юм ачихэд дахиад нэг болж байгаа юм шиг байна. Тэгээ өчтөр ингээ буунгуудаа за одоо яадаг ч гэсэн одоо миний буруу байсан учраас та ингээд бурууга хүлээнэ, хохирлыг хүлээнэ гэсэн нэг тийм бодолтой. Нэг тийм бас амьдралд нэг хангалттай болон тэр болгоныг төдөөд авахар мөнгө байхгүй байгаа ч гэсэн одоо ямар нэг байдлаар би буруу юм байсан бол тэрний хохирлыг би хүлээнэ ингээд ийм сэтгэл надад төрсөн. Бурхан бидний яг дотор талыг ингэж өөрчлөхийг үнэхээр хүсдэг байна. Би олон зүйл дээр бас ингэж өөрчлөгдмөр байгаа. Заримдаа ингээд хин нэгэнд уурлуул, хин нэгэнд гомдвол би яаж бурхан шиг би хардаг болох. Бурхан шиг уучлдаг болох. Миний зүрх сэтгэл яаж тэгж өөрчлөгдөх вэ? Тэгээ бурхан биднэрт өнөөдөр хэлж байгаа. Аль юмыг гадна талаас нь та нар хараад битээ шүүгээрэй. Хин нэгэнтэй хандсан, хин нэгнийг харахтаа, үйл явдлыг харахтаа гадна талаас нь ерөөсөө битээ хараарай. Бурхан харин юунд ямар утга учир өгж байгаа, юуг надад сануулж байгаа. Таны амьдралд асуудал байгаа бол бурхан таныг залбираач л гэдэг утгатай байгаа байхгүй. Амен. Нэгэн эмэгтэй сүмд яваад удаагүй тэгээд залуу итгэгч уурхайн дохиочингоор ажилладаг байсан байна л да. Тэгээд тэр сүмд ингээд явсан чинь нэг юм сургалтанд суугаад тэгсэн тэр сургалт нь юу гэж хэлж байгаа нөхдөр бурхны дуу хоолойг одоо сонсож дагах тухай тийм хичээл сурсан байна л да. Тэгээд юу гэж сурсан гэхээр бурхан чамд юу хэлнэ чи тэрийг яг итгэлтэйгээр дагаж хийвэл түүгээр чин түүнээс чинь шалтгаалаад чиний амьдралч өрөөгдөн өөр бусны амьдралд ч гэсэн үнэхээр авралын нөлөө ирэх болно гэж хэлсэн. Тэгээд тэр эмэгтэй итгэсэн байна л да. Тэгээд яг эд нөгөө өдөр ажлын үеэр юу болсон гэсэн чинь одоо өдийн хоолны цаг дуусаад ажилчид ингээд доошоо уурхаан гүн рүү ордог штэ тийм. Тэгээ орчоод удаачгүй ажилд харахч болоогүй ингээд байжсэн. Тэгсэн чинь уурхаачд та эд ингээд ажиллаа хийжсэн та байжсэн чинь төгшүүрийн дохиод уграал яаралтай дээшээ гарахтай лифтэнд суух тохиорсон.
Нөгөөдөл чи бүгдээрээ лифтэнд суусгаасан, лифтээр дэшээ гараад ирсэн, юу ч болоогүй байсан баг. Тэгсэн чинь нөгөө дохиочийн эмэгтэй рүү очиод яагаад ажил саатуулаад ингэж байгаа юм бэ гэсэн. Дохиочин нөгөө эмэгтэй юу гэсэгтэр бурхан намайг те төгшүүрийн дохио өгөрөө гэж хэлсэн учраас би үнийг хийсэн маг. Тэгээ тэнэг христчин чинь гээд ууралсан байна л да. Тэгсэн чинь яг тэр үгийг ярьж байгаа хооронд уурхаа нурсан баг. Тэгээ тэр үед тэр эмэгтэй өөрөө ч гэсэн нөгөө хүн загнуулаа зогсож юм чинь бурханы дуу хоолойг дагж ийн гээд би хий юм сонсоод одоо ингэ баларах гэж бодож ирсэн чинь уурхаа нурсан. Тэр үе юу гэж ойлгосон гэхээр бурхан тэднийг аврахын тулд өөрийг нь хэрэгэлсэн болохыг харсан баг. Тэгэхээр бид нар өнөөдөр яг бурхан биднийг амьдралдаа ийм зүйлийг хийгээрэй, надтай яриараа, намайг дагаараа, тэгээ би чамаар үүнийг хийхийг хүсэж байна гэдгийг хийнэ гэдэг чинь тэр зөвхөн та өөрийнхөө төлөө хийгээд байгаа ш. Бусдад үнэхээр нөлөө яг бас бурханы ажил үйлсийг биелэгдэхэд, бусдын амьдрал биелэгдэхэд та хэрэглүүр нь болж байна гэсэн утгатай. Бурхан гаднахыг хардаг ба. За бидэнд нэг юм асуудал байна. Өнөөдөр гол ярих сэдэв маань юу гэхээр бид нар гэрлийн хүүхдүүд чиг үнэхээр амьдрч чадж гэнэ үгүй юу? Одоо ч гэсэн нөгөө харанхуй үйлсүүд маань бидэнд байсаар байна уу? Тэгээ үүнийгээ бид нар дагсаар байна уу? Харанхуй тэр үйлсүүдээсээ болоод бид нар олон зүйлийн юм зовлонтой болцсон, олон зүйлийн зуршилтай болцсон, өвчтөй, тийм ээ, хүлээстэй ингээ болчихсон бид нар амьдрч байна уу? 1-р Коринт номын одоо 2-р бүлгийн 14-өөс 3-ын 3 хүртэл харах юм бол тэнд 3 төрлийн хүн байдаг тухай Библи хэлсэн байдаг. 1-дүгüрт нь төрлөх хүн, 2-дүгüрт нь сүнслэг хүн, 3-дүгüрт нь балчир том хүн гэж хэлсэн байна. Энэ нь бол төлөвшөлтгүй насанд хүрсэн боловч юм төлөвшөлт байхгүй хүний тухай гэж. Тэгвэл төрлөх хүн гэж хэнийг хэлж гэнэ вөхтөр Христийг хүлээж аваагүй хүний тухай ярьж байгаа гэсэн. Төрлөх хүн бурхны сүнсний зүйлсийг хүлээж авдаг. Учир нь тийм хүнд эдгээр нь мунхаг явдал өгөөд эдгээрийг ойлгож өрсөж чаддаггүй. Яагаад гэвэл эдгээр нь сүнслэгээр үзэгддэг гэсэн. Төрлөх одоо чанараараа буюу гимтэй чанараа дагаж бурхныг өөрийн амьдралд оруулаагүй, ариун сүнсийг өөрийн амьдралд оруулаагүй хүн бол залбирлын тэр эд шидтэй хүчинд өрсөж итгэж чадахгүй гэсэн. Бурхан өөрт нь хариулдаг гэдэгт итгэхгүй, бурхан өөрийнх нь төлөө байж байгаа нөгөө нэг те мөнгөө хийгээл конопо дараал хүссэн ундагаа сонгож авдаг тэр машин шиг боддог. Нэг одоо 3 хүслийг биелүүлдэг бэр дайдал бурхныг боддог баг. Төрлөх хүн. Харин Христийг хүлээж авсан хүн бол түүнийг чухам яг хинбэ гэдгийг үнэхээр итгэж чаддаг. Тэгээд энэ бас оюун санааны дүрм зарчим гэдэг юм юу сайн мэдээний нэг юм юу гэдэг л та. Нэг аргачлал дотор төрлөх хүн одоо өөрийнхөө амьдралын хаан ширээнд Христийг суулгаагүй байт юмаа гэж хэлсэн. За тэгээд загалмаа амьдралын тойргийн гадна байж байгаа. Тийм тэр амьдралын тойрог дотор энэ том хар цэгүүд янз бүрийн асуудлууд гим нүгэл одоо хүлээсүүд өвчгөн зовлонгийн тухайд гарч байгаа. Тэгээ хаан ширээнд нь хэн байна вэ гэхээр self буюу өөрөө байж байгаа. Өөрөө л өөрийнхөө амьдралыг ингэж захирж байгаа хүн гэсэн үг ба. Тэгээ тийм учраас тэр хүний амьдралд ерөөсөө өөрчлөлт байхгүй. Байгаль одоо бурханд ингээд итгээд ахын цуглаанд яваад ахын тэгээд ямар ч өөрчлөлт алга миний амьдрал хэрэг алга гэдэг хүмүүс бол яг ийм хүмүүсээ гэсэн. Хэрэв үнэхээр Христ өөрийнх нь амьдралын тэр хаан ширээнд суудаг бол тэр хүний амьдрал заавал өөрчлөлт гарах байхгүй юу? Бид нар одоо 2 дахь Christmas буюу 2008 оны Christmas-ийн концерт хийх гэж байхдаа бид нар Westover Baptist Сүмийн нэг юм жижиг одоо зааланд хийсэн байгаа. Тэр нэг юм жижигхэн тайз майзтай. Тэр их гоё болсон. Миний бодлоор айгүйх юм жүжигтэй, дараамтай, балеттай өстой нэрэ лаг хийсэн шүү дээ. Тэгээ тэнд одоо гамбаа бит хоёрын уралсан те түүдэг гал. Тэгээ хин ч анзаарахгүй л ахalta яг тэрийг те нэг жижигхэн хэсэг байхгүй тэр чи тэр том лаг юм том тайзны. Хамгийн гол нь тэр түүдэг гал ингээд яг үзэж байгаа хүнд бол яг асаад байгаа байхгүй. Тэг шатахгүй мөртлөө ингээд тэр яг асаад байгаа байхгүй. Хэдэн муу ингээ мөчөр ингээ зөрүүлж байгаа. Тэгээ тэн дээр би гамбагийн нэг авьяасыг олж харсан байхгүй. Тэгсэн чи яас гэхээр хоёлаа ингээд мод ингээ зөрүүлчихэд тэгээ дотор нь ингээ юу хийчээ. Дугуйны гэрэл хийчих гэсэн байхгүй. Анивчдаг гэрэл. Анивчдаг зүгээр улаан гэрэл дотор нь хийгээд тэгээд ингээд харсан чи нэг л болж өгөхгүйс аахгүй. Зүгээр л гэрэл анивчаад байсан дотор нь.
Тэгсэн чинь гамбаа ясаг тэр тугуулган цаас авангуудаа нэг зарим нэг газар нэг ингэж дотор нэг гэж доторлонгуудаа нөгөөдгөө асаасан чинь яг гал шиг асдаг гэж ингээд. Тэнд одоо тэр одоо юуг л хийхийн тулд бид тэр гэрэл ашигласан байхгүй. За хүнийг одоо хүний амьдралд тэр ертөнцийн гэрэл болох Есүс Христ хэрвээ тэр хүний амьдралд орсон бол заавал юм гэрэлтэн. Заавал гэрэлтэн. Тэгээ би 2-7 хоногийн өмнө таахын дээрстэй санаж байна. Хитрхи харанхуй байгаагаас болж гэрэл бөхдөггүй шүү дээ гэж. Харин гэрэл жижигхэн байна уу, том байна уу хамаагүй гэрэл асаж ихтэл харин ядгүй. Харанхуй сарниж эхэлдэг. Энэ бол маш чухал ойлголт шүү заяа. Тэгэхээр Христ бол өөрөө ертөнцийн гэрэл. Тэр хэн нэгний амьдралд үнэхээр орсод бол тэр хүний амьдрал үнэхээр өөрчлөгддөг. Тэгээ ийм өөрчлөлт гарахгүй байгаа бол тэр хүн бол энэ төрлөх хүн гэсэн утгатай. Библи ингэж тодорхойлж байна гэсэн. Хоёр дахь хүнийг сүнслэг хүн гэдэг ба. Сүнслэг хүн гэхгүй. За энэ хүн бол ариун сүнсний хүчинд одоо өөрийгөө захируулдаг, хөтлөгддөг нэгэн ба. Сүнслэг хүн бүхнийг олж хардаг гэсэн. Тэгээ юмыг олж харах гэдэг чинь бидэнд маш чухал байна. Тийм ээ? Маш чухал байгаа байхгүй. Тэгээ нөгөө бидний одоо гэрэл бол нүд гэж хэлсэн шүү дээ. Биеийн гэрэл бол нүд гэсэн баг. Бид нар үнэхээр тэр сүнслэг зүйлүүдийг олж харах гэдэг бол бидэнд маш чухал зүйл байдаг. Тийм учраас сүнслэг хүн ариун сүнсний хүчинд өөрийгөө захируулдаг хүн юм байна. Тэгвэл бурхан эзэн минь ээ намайг захираач те. Намайг хөтлөөч. Миний амьдралыг удирдаач гэдэг хүн гэсэн. За нөгөө зураг харах юм бол амьдралын тойрог дотор амьдралын асуудлууд нь маш цэгцтэй болсон тийм ээ. Тэгээд тэр хаан ширээнд Христ заларсан байна. Тэгээ өөрөө бол амьдралын тойрог дотроо гэхдээ сандлаас бууцсан байгааг харж байгаа хэвээр. Христтэй хамт амьдрал юмнууд ингэж цэгцэрнэ гэсэн утгатай шин. Христээр захируулвал гэсэн утгатай. Энэ айгүй чухал юм байна өө. 26 жилийн өмнө надад хүн сайн мэдээд харахтаа энийг ярьж байсан. Тухайн үед ойлгоогүй. Ямар ч Христэд итгэх нь айгүй чухал юм байна л гэж бодсон. Харин Христээр захируулах гэдэг бол маш чухал юм байна гэдэг одоо өнгөрсөн жилүүд харууллаа. Тэгээ одоо ч гэсэн би ингээд яа ийм хэсэг дээр үнэхээр Христээр би захируулаагүй явд юм байна шүү дээ. Өөрийнхөөрөө байд юм байна шүү гэдэг юм ингээд гарч ирээ л гэдэг. Биднийг бурхан үнэхээр яг өөрчлөлсөөр байдаг байхгүй. Гэхдээ 26 жилийн өмнөхийг бол нэлээд өөр болсон л байгаа л та. Харин гадна талаараа бол би нэг тийм нөгөө айхтар хөөрхөн байхаа болцоо. Тэгэхээр Библи маш үнэн хэлж байна. Хүний гадна талаас нь битгий хараараа гэж тэ. Цогт ахын ч юм уу одоо манай зулцэг ихчийн ч юм уу өчтөр бас нөгөө Чарлигийн төрсөн өдөр дээр очив. Тэгээд манай настай хүмүүсийг одоо энэ байгаагаар нь одоо үргэлж ийм энэ олон жил ийм байсан гэж бид нар бодож болохгүй нь шүү дээ. Бага залуу насандаас тасарсан залуучууд л байсан байгаа шүү дээ. Тэгээ Чарлигийн тэр залуугийн зураг бас юу ч амар гоё залуу байсан л шүү дээ. Тэгээ одоо гадна талаас нь биш. Хүний дотор явагдаж байгаа зүйлээс. Амен тий. Тэгээд бас хүүхдүүдийн тухай одоо бас ойлголтууд байдаг. Бид нар хүүхдийг жижигхэн учраас би тэр хүүхдээс би хамаагүй илүү гэж боддог. Харин сүм дотор, Христийн дотор энэ ч ашаал ондоо зүйл. Магадгүй таны жоохон хүүхэд танаас илүү ихтэй байгаа шүү дээ. Амен тий. Энийг уулархах газар байрладаг нэг хотынхан бороо орохгүй их удсан. Тэгээ тэд нар одоо сүм дээрээ цуглаад бурхан бидэнд бороо өгөх болноо гэсэн тийм мессеж авсан байгаа. Тэгээ пастор нь тэр өдөр одоо ингээ борооны тухай ингээ номлосон. Тэгээ бүгдээрээ хамтдаа итгэлээр одоо ингээд те ирэх одоо 3 дахь өдөр өглөө тэдэн цагт те уулан дээр уулзъя гэсэн баг. Тэгээ бүгдээрээ хамтдаа бурханаас бороо гуйцгаая. Дахиад залбирцгаая гэсэн баг. Тэгээ бурхан бороо оруулж өгөх болноо гэж номлосон. Тэгээ тэр өдөр яг нэг цаг нь болсон бүгдээрээ цугласан. Тэнд маш олон хүмүүс цугласан байсан боловч зонтогтой өмнөгч байгаагүй харин нэг жоохон 7 настай хөлтөлөө 10 настай хөлтөлөө ганцаараа зонтогтой ирсэн баг. Тэрийг харсан хүмүүс юу гэдэг пастор нь тэгж хэлсэн баг. Бид нар бурханд итгэдэг гэдэг боловч үнэндээ бид нар итгэлээр амьдрдаггүй гэж. Бүгдээрээ гайхсан. Бид нар бороо оруулж өгөөч гэж бурханаас гуйх гэж ирсэн боловч бид нар өөрсдөө бороо ороход ямар ч бэлтгэлгүй ирсэн байна гэсэн. Харин энэ хүү бороо орно гэдэг үнэхээр итгэсэн учраас зонтогтойгоо ирсэн байна гэсэн баг.
Бороо орчвол яг хөө те. Норн штэ тэр хүү тэгэж бодож штэ. Тэр хүүхдүүд бол ерөөсөө л те ойлгомжтой зүйл бурхнаас гуйлаа бурхан өгнө гэж итгэдэг байхгүй. Амен те. Би жоохнороо тоглоом хийгээд ингээ яахгүй чихрэнд дурлаад ахаар би бох бас ингээд бох хөхтөр жоохон ажиллаж намд нь гарангуй залгичаад байгаа байхгүй. Хадгалж байгаа юм яаж байгаа юм те. Тэгсэн тэгээ тэр жоохон аюултай учраас би гаагаар солихгүй юу. Тэгээ ингээм чихэр жоохон чихэр багтаа нэг гаа байдаг штэ. Тэгээ гаа авчрангуудаа би нөгөөдгөө бас зүгээр ингээ гаргаа өгчих юм бол энд эндээс олоод аваад идчих учраас нэг нэгээр нь би авангуудаа ингээ толгоон дээрээс нь үснээс нь юм хайж аваад маа галгээл гаргаад өгдөг байхгүй. Тэгээ одоо тэрийг нэххээр ингэдэг. Тэгээ тэнд нь ингээ байгаад ах шиг байгаа байхгүй. Тэгээ би элтэл үснэ байхгүй гэсэн толгоологоо нөгөөдлөө өгж байгаа байхгүй. Тэгээд яг нэг хамгийн инээдтэй хэсэг нь тэр хүүхэд яг тэгж итгэж хүлээж авдаг байхгүй. Есүс маш сонирхолтой гэж хэлсэн. Та нар эдгээр зүйлсийг Бурхны хаанчлалыг энэ жоохон хүүхдүүчгэл хүлээж авахгүй бол та нар хаанчлалд орж чадахгүй гэсэн. Тэгэхээр та өнөөдрөөс та өөрийнхөө амьдралыг үнэхээр өрөөх гэж байгаа бол Есүсийн нэрээр өрөөх гэж байгаа бол энэ үнэхээр болно гэдэгт та итгэх хэрэгтэй байхгүй. Яагаад бурхан чадахгүй гэж? Тэг яагаад бурхан чадахгүй гэж? Тэгэхээр бид нар яг энэ сүнслэг тэр хүн байж амьдрахыг бид нар сонгох хэрэгтэй болж байна. Та хэр зэрэг хоошоо ухарч, хоошоо сууж, залхуурж өнөөдөр маргаашийнхаа амьдралыг бодоод хэр зэрэг хоошоо суудсан бэ? Одоо харин буцаад бурхан босч ирээрээ. Амен. Босч ирээрээ. Тэгээ айл гэрд үнээр бас яг эцэг их тэр одоо эцэг их хоёр чинь ноён нуруу байгаа шүү. Яг гол тулгуур хоёр баг нь. Тэр хоёр баг нь хоёулаа залбирахгүй хоёулаа сүнслэг амьдрахгүй хоёулаа бурханд үйлчлэхгүй бол хүүхдүүд яаж тэгж амьдрах вэ? Тийм учраас та бүхэн үүнийг үнэхээр яг сүнслэг баг нь болгож өөрчлөөрэй гэж хүсэж байна. Амен. Тэгээ залбирахтаа хэлбэрийг битгий сураа гэж бодоо 12 жил баг ярьлаа. Залбирахтаа хэлбэр битгий сураарай заа. Бид нар бурхандаа шууд л ярих хэрэгтэй. Анх одоо цуглаанд ирсний дараа би угаасаа нэг тийм нөгөө ахтар шүлэгч мүлэгч тийм биш л дээ. Тэгээд ингээд цуглаанд миний хажуу зогсон хүмүүс ингээд амар гоё залбирна. Тэгээд би тэр хүнийг надаас бүр хамаагүй илүү гэж дандаа боддог ш. Тэгээд айгу гутарна. Би энэ хүн шиг гоё залбирахгүй уран үгээр залбирахгүй байна гэдэг. Би сүнсээр өсөөг байгаа байхгүй. Тэгээ би өөрийгөө ингээд бурхан минь би энэ хүн шиг залбирч чадахгүй намайг энэ хүн шиг залбирдаг болгож өгөөч. Тэгсэн чинь нэг өдөр өстө товчгоо тодорхой залбирдаг нэг пастортай танилцдаг байхгүй. Тэр хүн дээр ингээд нөгөө тэр хүн нэлээ алдартай хүн л дээ. Бас их тийм үйлчлэл, үр жимс бүхий тийм нэг тийм агуу том үйлчлэл эхлүүлсэн нэг тийм пастор. Тэр пастор дээр чинь тэр ч одоо хэдэн мянган хүн ингээл цугласан тийм цуглаан хийгээл ингэж ах тэр дундуур нь хүмүүс тэр пастор дээр очиж залбируулмаар байгаа байхгүй. Тэгэл очиод пастораа гал тэнгүүт нөөдөөс нь бурхан чамайг ивэх болтгоо амин гэдээ явуулчихдаг. Ерөөсөө тийм өөр юу ч хийхгүй ингээл онцгой юм яагаал энэ тэнд нь тэмтрээл одоо те энэ хүнийг инхүү тийм юм ерөөсөө байхгүй ингээл миний нүвдэр Есүс чамайг гэдгийх болтгоо. Есүсийн нэрээр амин ингээл явуулчихна ерөөсөө. Тэг би ингээ хөндлөгөөс нь хар зогсож жагаад ийм залбирлагч гэсэн бурхан сонсдог юм байна. Хамгийн гол нь эдгэрээд байгаа байхгүй нэг хүмүүс нь эдгэрээл те. Үүлаал ингээл те удаан ярих шаардлага байхгүй, зовх шаардлага. Тэг би юуг ойлгох гэхээр бурхан бидний дотор талыг, зүрх сэтгэлийг л сонсдог. Гадна талдаа нэг уран үгнүүд хэлээд байгаа мөртлөө дотроо зүгээр хоосон өөртөө залбирж байвал яах вэ? Харин үнэхээр гим нүглээсээ иргэсэн бурхан луу гэсэн тэр цэвэр зүрх сэтгэлээр бурханыг ирж хааж байгаа бол бурхан таныг сонсноо гэдгийг Библи яриад байна. Тэгэхээр залбирлаар бүгдээрээ бурхандаа ортож очицгоё. Амен. Тэгээ манай дээр их ядаргаатай айл байна. Зүгээр явж чадахгүй ингээд. Ингэж явдаг. Тэгээ хүүхэд уйлангууд ингээд шалаа зөгтөг. Тэгээ тэгсэн мөртлөө ингээд одоо яадаг чинь те ямар нэгэн бид нар нэг ямар нэгэн чимээ гарвал хитрхи юутай ингээд ороод ирнэ. Тэгээ уурлаад ингээд ялтаж. Харин бурхан нэг хүний түүхэнд бидэрт яриулсан. Тэгээд дараа нь эдрэг ер нь өрөөч. Тамхины үнс нь ингээд манай балкон дээр тавьсан юмнууд дээр ингээд тамхины үнс нь унаад байгаа. Бурхан минь энэ хайлыг өрөөж өгч. Та аварч өгөөч гэсэн юм.
Таны авралыг энэ айл зөвшөөрч өгөөч. Энэ айл энэ хүн үнэхээр ингэж одоо хүчтэй гიშгэж авснараа бөөр нөвдөх учраас зөөлхөө явуулдаг болгож. Би үнэхээр сүнслэг хүн байгвал бид нар бурхантай ярихыг сонгох ёстой. Бурханаар захируулдаг, бурханы ариун сүнсээр захируулдаг, түүний хүслээр хөтлөгддөг хүн байх ёстой ахны. Амен. Энэ бол бидний байх ёстой тэр газар гэсэн утгатай. 3 дахь хүн нь болохоор балчир том хүн гэсэн шүү дээ. Христийг хүлээн авсан боловч Христ итгэлд амьдралаар амьдрах гэж өөрийн хүчээр оролцсноороо ялагдал хүлээдэг нэгэн баг. Өөрийнхөө хүчээр хийх гэж оролцсноо. Тэгээ ах トゥ нараа сүнслэг хүмүүстэй ярихын адил би та нартай ярьж чадсангүй харин махан биеийн хүнтэй Христ доторх балчир хүүхдэд ярихын адилаар би ярьсан. Би та нарт сүү өгсөн. Бор хоол өгөөгүй. Тэгэхэд та нар чадваргүй байсан. Одоо ч гэсэн та нар чадваргүй байсаар л байна. Учир нь та нар одоо хүртэл махан биеийн дагуу байна. Та нарын дунд татаархал, маргаан байгаа та нарын махан биеийн дагуу хүний ёсны дагуу явдаггүй гэсэн хэрэггүй гэсэн байна. Манай найз одоо Солонгос руу одоо дуудагдаад нэг тэнд одоо пасторгүй сүмд ингээд үйлчилж өгөөч гэж дуудсан учраас тэнд очиод нэг 2-3 жил байжгаад Монголд буцаж ирсэн байна. Нэг очисон чинь тэнд ингээд сүмийг эзэгнийхэн төрсэн хэдэн хүмүүстэй уулзраа олох хэрэгтэй болсон байгаа байхгүй. Тэгээд тэднэрээс болоод сүмд хүмүүс тогтдгоо. Айгуу хэцүү. Тэгээд нэг өдөр бүр хэдэн өдрийн турш тэр хүмүүстэй тулсан гэж байгаа байхгүй. Та нарсоо сүмийг ийм болгож байгаа бол та нар бурхныг ингэж үзэж байгаа гэсэн. Үнийг одоо бол. Тэгээд иймэрхүү сургаал зааж ихсэн чинь ингээд нөгөө амар уурлаа л тэг ингээд юу агаал чи өстө зөв сургаал заахгүй байна гэл ингээд айгүй хэсэргүүцэж байгаа байхгүй. Тэгээ өөрөөр хэлбэл тэр одоо гаргаж байгаа аран шин болохоор энэ балчир хүүхдийн аран шин байхгүй. Одоо манай одоо энэ terrible two буюу одоо нөгөө тэ асуудалтай 2 наснда явж байгаа нөхөр бол юм таалагдахгүй бол ингээд зүгээр худлаа л өгүүлнэ. Гэл ингээд амьдс үргэлжлүүлээд ингээд. Тэгээ тэрний ер нь уйлж байгаа нь сэтгэл хөдлөл ерөөсөө байхгүй зүгээр л хорлож байгаа байхгүй. Тэгээ яг нэг жигд нэг өнгөөр ингээд. Нөгөөдг нь яаж өгөхтөр аав ээж эмээ одоо хэн байдэ тэднийг буулгаж авах зорилготой. Тэгээ имаач байвал сэтгэл хөдлөл байвал тэр чинь арай өөр үйл шүү дээ. Гомдон тэ. Тэгвэл бид нар ойлгоод ингээд аягүй яах гэж байна. Тийм үйлдэл хийж байгаа нүгэл тамтныг яг. Тэр өөрсөнд нь ойлгуулахыг асар өгсөж байгаа. Тэгээд асар олон юм тэр хүний амьдралд өөрчлөлт хэрэгтэй байна яана. Тэг өөрөө бол тэргээ тэгж бодохгүй шүү дээ, тэ. Та нар миний эрхийг зөрчөөд байна. Би зурагт үзэх эрхтэй. Машинд орсон бол ээжийн утсыг аваад би нэг мамаага тавиулах эрхтэй. Тэ одоо чихэр бол би ингээ чөлөөд хүссэн цагтаа би авч идэх ёстой. Миний нүдэнд ил харагдаж явах ёстой. Тэгээ одоо яад энэ одоо эмээ бол ингэх ёстой. Ээж бол ийм байх ёстой гэх тэ. За жоох арай ондоо яриа. Тэгээ надтай хизээч хамаагүй хэдэн цагаар хамаагүй тоглох ёстой гэсэн категорид нь би явдаг. Өнөөдөр сүмд бас ирсэн боловч харахад Христэд итгэж баптизм хүртсэн магадгүй сүмийн янз бүрийн сургалтуудыг дүүргэсэн хүмүүсээс байж болно. Тэгсэн мөртлөө ерөөсөө нэг хандлага, зан чанар юунууд нь өөрчлөгдөөгүй хүнийг балчир хүн гэдэг байгаа. Яг тэр хүмүүсийн гаргадаг аран шим бол ерөөсөө дандаа шуугаан дэгдэн уурлан ингэх юм бол энэ сүм чи явахгүй гэл ингээл орилдог ерөөсөө тий. Иесус надад ерөөсөө юу ч өгсөнгөө гэж ингээл ийм байдлаар ханд. Яа тэр сүмд очиж чинь надад дуурж байгаа юм таалаг гэж би сонссон. Зөндөө олоодаа би сонсчихсон. Тэгэд би заримдаа гайхдаг. Чи Христэд итгэвч үстэй. Чи өөрөө Монгол цуглаанд явж исэн гэж үстэй. Тэгээ чамайг тэнд хүн тоохон чамд чухал юм уу? Эсвэл чи өөрөө бурхан тоогдохын төлөө очих нь чухал юм уу? Сүм ерөөсөө тийм штэ. Бид нар бурхныг л гэж ирж байгаа шүү. Түүнээс бол яг өмнөндөө болохоор чинь тэгэл тэр чинь нэг одоо цогтахын нэг тий арга ашинд нь гэж одоо орчих гол тоогдчих гол тий. Ингэж би ирж байгаа бол энэ бол би балчир хүүхтэй байна л гэсэн утгатай. Тэгээ бид нар бас ингээ Библиэлд Коринт хотынд хандаж хэлсэн олон газар тийм ээ Паул тэгж хэлж байгаа. Та нар нэг нэгэнтэй муудалцаж тэр энэ гэж хагаралдаж хуваагдж байгаа ч ерөөсөө хүүхдүүд юу яриад байгаа. Яаслын ангийн хүүхдүүдээ нэг маажа хайцсан байдаг шиг юм та нар хийгээд байна штэ.
Харин цэцэрлэгт бол хүүхдүүд томорхоор яадаг үлээ. Сургуульд ороход бэлтгэгдэн шүү дээ. Тэр том болдог шүү. Би одоо санддаг байхгүй. Одоо миний нэг картан дээр ингээд нэг 4 настайгийн зураг, тэгээд 6 настайгийн нэг зураг байдаг байхгүй. Хоёр шал өөр хүүхэд зогсож байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр 6 настай хүүхдийн зураг болохоор чинь би өөрийгөө бол би одоо яг одоо 10 жилийн сургуулийн 1-р ангийн хүүхдгээ ботцсон үе байгаа байхгүй. Арай орог л байгаа л да. Би арай том болцоо шүү дээ. Гэтэл би тэр нөгөө 4 настай дээр болохоор зэрэг би цэцэрлэг дотор би хамгийн чухал хүүхдгээ өөрийгөө ботцсон. Тийм үе. Энэ хоёрын хооронд асар ялгаа байгаа шүү. Асар ялгаа байгаа. Та өнөөдөр үнэхээр дайн буюу одоо энэ сүнслэг тэмцэлд оролцоход бэлэн тэр дайчин байж өнөөдөр та амьдрч чадчихна уу? Эсвэл та энэ цуглаан дотор би хамгийн чухал хүн байх ёстой гэсэн тэр ойлголтын араас өнөөдөр явж гинэ үү? Хэрвээ тэгж байгаа бол та балчир хүүхдээ наа л гэсэн. Найз нөхдийн дунд ч гэсэн ингээл нэг тийм байр суур эзэлтгэсэн хүмүүс агаад байдаг шүү дээ. Тэр бол айгүй балчир зам байдаг. Би нэг 10-аад нэг найз бид нар 10 жил ингээд нийлдэг байсан. Дандаа онц сурлахтангууд. Тэгээ би бол ерөнхийдөө тэдрийг л бараадж байгаа нь бас жоохон араа удаад байхгүй. Тэдрээс сурчин юмаа заалгах чинь. Тэг янз яаштай. Зарим нь баян айлын хүүхдүүд, тэгээ зарим нь одоо багш одоо сэхэдний хүүхдүүд. Тэгсэн тэн донд болохоор зэрэг одоо нэг казак хүүхд байсан. Тэр хүүхд болохоор жоох удаан тэгэл нэг тэгэж бас ингээл чанга яриад авахгүй найзуудын донд нэг байр суур эзлэх гэсэн тийм нэг зан чанар байхгүй тийм хүүхдээс. Гэхдээ эргээд ингээ бодох тэр хамгийн чанартай тэр хүүхдээс аахгүй. Илүү дутуу зам байхгүй. Яг амьдралд яг юу хэрэгтэй вэ? Тэрнийг л хийн. Бага юмаа хуваалцаал өгч. Байхгүй бол байхгүй, байгаа бол байгаа. Заавал заа, үгүй бол үгүй. Ерөөсөө яг тийм хүүхд байгаа байхгүй. Тэгээ одоо Монголд нэг нэлээд бас нэг том тэр төмөр боловсруулахын нэг тийм үйлдвэртэй юм шиг байгаа байхгүй. Төмөрийн үйлдвэр, металлын ямар нэмчглээ. Би сайн тогтоох. Тэгээ үнэхээр бид бас алив юм дээр үнэхээр юм балчир тийм зангаас бид рүү үнэхээр хурдан салах хэрэгтэй. Ялангуяа Христэд итгэгч нар. Нөгөө л нэг өөртөө таалагдсан сургаал сонсохоор та дандаа шамддаг бол та балчраа гэсэн. Би таныг энэ дэлхийгээр дүүрэн байгаа тэр хөөсөн номлолуудаас өөрийгөө хол байлгаасаа гэж хүсэж байгаа. Библиэлд байгаа хамгийн тэр хүнд хэсгүүдийг уншаасаа гэж хүсэж байгаа. Дуулуурлаггүйгээс болж шийтгэгдэж байгаа тэр израилчүүдийн түүхийг уншаасаа гэж хүсэж байгаа. Тэр одоо галтай нууранд хаягдах тэр хүмүүсийн тухай бичсэнтэй илчлэлт ном, Матай ном одоо юу ч гэдэг тэр Эхлэл номын тухай ч гэсэн бид нар тэн дээрс унших хэрэгтэй. Хүмүүс заримдаа Библийг энэ номууд нь гоё, айгүй зөөлөн хэсэг, идэхэд амархан хэсэг гэж ингэж одоо ингэж соортолчихсон байгааг би анзаарсан. Библи тэр чигээрээ Бурхны үг штэ. Тэгвэл бид нар эхнээс нь ахуулаад дуусах хүртэл бид нар үүнд тэнд гарч байгаа бүх зүйлийг итгэн хүлээж авч бид нар уншиж амьдралдаа бид нар мөрдөн дагснараа бид нар энэ балчир хүүхдийн зангаас бид нар гарна гэсэн үг. Амен. Бид нар сүнслэг хүн байхын тулд бид нар эзний сүнсэн захирагдах ёстой. Эзэн бол сүнс мөн. Эзний сүнс хаана байна? Тэнд эрх чөлөө байдаг. Та дахиад нэг уншаад өгчихгүй чангаар 1 2 3. Амен. Христ биднийг эрх чөлөөтэй болгохын тулд чөлөөлсөн юм. Эмд бат цогс дахиж боолчлын буулганд битээ ороорой гэсэн баг. Христ биднийг эрх чөлөөтэй болгохын тулд чөлөөлсөн баг. Дахиж эмд бат цогс гэсэн юм те. Бат цогс. Дахиж боолчлын буулганд битээ ороорой гэсэн. Есүс рүү ирсэн хүмүүс нэг эмэгтэй байгаа чулуугаар шидүүлж өхөнгөө алдсан тэр эмэгтэйг Есүс аврангуудаа тэгээд эмэгтэйгээс авч чамааг шийтгэх хийж байсангүй юу? Эмэгтэй эзэн минь ээ байсангүй гэсэн. Тэнгүүд Есүс би ч гэсэн чамааг шийтгэхгүй. Тэрний утга нь одоогоор гэсэн утгатай хэлж байгаа. Тэгээд юу гэж хэлж вэ? Дахиж битээ нүгэл үлдэрэ гэсэн. Харин тэр эмэгтэй нүгэл үлдэхгүй тулд яасан гэхээр Есүсийг дагсан байдаг байхгүй юу? Есүсийг дагаж үйлчилжсэн тэр олон эмэгтэйчүүдийн нэг нь байсан. Тэр эмэгтэй ашгүй өстө нэг азны колё одоо чулуугаар шидүүлчихлгүй, өгчлгүй өнгөрлөө. За одоо жоохон далтхан
нөгөө ажлаа үргэлжлүүлэн тэр чинь одоо нэг тийм завхаарж байгаа баригдсан эмэгтэй байгаа шүү дээ. Нэгсэнд одоо бие үнэлж байгаа ч юм уу нэг тийм баригдсан эмэгтэй. Одоо үнийгээ үргэлжлүүлнэ. Ихтэй жоохон баригдчихгүй шиг хийнэ. Тэр нэг өөдгөө амтдаа сол явна гэдэргээ ботцсон. Тэгээ буцаад өөрийнхөө хуучин амьдрал руу орсон бол тэр эмэгтэй нэг өдөр үхчихэл дараа гэсэн. Чулуугаар хин нэг түүнийг шиднэ гэсэн. Харин тэр үнэхээр амьдрахын тулд Есүсийг дагсан байгаа байхгүй. Бузар муу сүнсэнд ингэж баригдсан нэгэн хүн тэр одоо Декаполис гэж газартаа ойрхон те. Тэр нөгөө нэрийг мартчихсан гэдэг шүү дээ. Тэр нэг төмөн муу ёрын сүнстэй нэг хүн байгаа шүү дээ тийм ээ. Тэр хүнээс очиж нэр чинь хэм бэнгүүд легион гэж хэлж байгаа. Тэгээ тэр нь одоо 10,000 суудахтай юм. Төмөн сүнсдүүн дотор төмөн янзын сүнс бузар муу зүйл түүний амьдралыг сүйтгэж байгаа ч тэр тэгж хэлсэн баг. Есүс түүнээс тэр сүнслүүдийг зайлуулах үед тэр хүн хэвийн жирийн хүн болж өөрчлөгдөн хувц хунараа нөмрөөд ингэж суусан тухай гарч. Тэгээ тэр хүн Есүсээс гуйдаг штэ. Би таныг насан турш дагмаар байна гэсэн. Тэгвэл Есүс юу гэж хэлсэн гэхээр чи өөрийнхөө амьдрдаг газар руугаа буцаж очиороо харин тэнд Бурхныг алдаршуулаарай гэж хэлсэн. Нөгөө хүн явсан газар болгондоо Есүсийг алдаршуулж явсан тухай гарч байгаа байхгүй юу? Амен тийм ээ. Библиэлд маш олон янзаар зарим хүн би таныг яг одоо ингээл дагаал ерөөсөө үхэл хүртэл би таныг дагая гингүүд Есүс юу гэж хэлв? Чи яваад харин өөр газар гэрчил гэж хэлж байгаа. Зарим хүнийг болохоор чи намайг даг гэж хэлж байгаа. Бурхны тэр дуудлага зориг бол ондоо байдаг. Таны амьдралд үнэхээр бас яг Бурхан өнөөдөр дуу хоолойгоо сонсгохдоо өнөөдөр таныг яг юу хий гэж түүнд үнэхээр та өөрийгөө тавьж өгөөрэй гэж хүсэж байна. Бурхны ариун сүнс танд тусалнаа. Яагад гэвэл тэр Бурхны сүнс учраас. Бурхны сүнс хаана байна? Тэнд эрх чөлөө байдаг гэж хэлсэн баг. Эрх чөлөөтэй байхыг хүсэж байна уу? Зовлон бэрхшээлийн дунд та үнэхээр эрх чөлөөтэй амар тайван баяр хөөртэй амьдрахыг хүсэж байна уу? Та гим нүгэлтэд зуршилд баригдахгүй эрх чөлөөтэй амьдрахыг хүсэж байна уу? Үнэхээр Христ биднийг эрх чөлөөтэй болгохын тулд биднийг чөлөөсөн гэдэг санаараа гэж хүсэж байна. Амен. Дараагийн ишлэл. Махан биеийн үйлсийн тухай гарч ийнө яаж вэ? За дахиад явуулчих. Миний энэ дээр гарахгүй. Заавараад. За. Христээр дамжин ирэх бидний гим нүглээс чөлөөлөх энэ эрх чөлөө нь нэгдүгüүрт нь Христтэй нэгдэх байдлаар ирдэг. Хоёрдугаарт нь бид юу хийх ёстойгоо хийх үед ирдэг ба. Бидний юу хүсэж байгаа биш. Энийг би та бүхэнийг тогтоож аваасаа гэж хүсэж байна. Энэ эрх чөлөө яаж ирнэ гинэ? Христтэй нэгдүгüүрт нь би Христтэй нэгдэх байдлаар Христ миний амьдралыг захирснаар. Хоёрдугаарт нь юу? Бид юу хийх ёстойгоо хийх үед л ирдэг байгаа шүү дээ. Бид юу хүсэж байгаагаа биш байхгүй. Махан биеийн үйлс нь завхаарал, бузар байдал, тачаангуй байдал, шүтэн шүтэх, эд шид, дайсагнал, маргаан, хардалт, уур хилэг, өрсөлдөөн, хагарал, тэрс үзэл санаа, атаархал, аригтал, дутуу учиргүй наргиц гих зэрэг юм аа. Ийм зүйлсийг үйлдэгчд нь Бурхны хаанчлыг өвлөхгүй гэж Библиэлд хэлсэн. Учир нь махан бие сүнсний эсрэг хүсдэг, сүнс махан биеийн эсрэг хүсдэг. Яагаад гэвэл хүссэн юмсыг чинь хийлгэхгүй тул махан бие ба сүнс нэг нэгнээ эсэргүүцдэг юм аа. Тийм учраас бидэнд юу гэж хэлсэн гэхээр харин сүнсээр яв. Тэгвэл та нар махан биеийн хүслээ гүйцэтгүүлэхгүй гэж хэлсэн ба. Учир нь ертөнцид байгаа бүхэн тухайлбал махан биеийн хүсэл тачаал, нүдний хүсэл тачаал, амьдралын бардан багтал нь эцгээс биш харин энэ ертөнцөөс ирдэг. Та бүхэн харж байна уу? ертөнцийгээ түүний хүсэл тачаал нь өнгөрнө гэдэг нь устж үг болно гэсэн. Харин Бурхны хүслийг үйлддэг нэг нь мөнхөд оршдог гэж хэлсэн байна. Гурван юмээс энэ нэгдүгээрт нь юунийг хүсэл тачаал гэсэн байна. Махан биеийн хүсэл тачаал. Хоёрдугаарт нь юу гэсэн бэ? Нүдний хүсэл тачаал. Гуравдугаарт нь юу гэсэн? Амьдралын бардан багтал. Би энэ бүгдийг өөрийнхөө хүчээр бий болголоо. Миний гараар боссон зүйл гэсэн хүмүүс Библиэлд дандаа хохирол амсаж байсан. Нэг хүний тухай Есүс хэлдэг шүү дээ. Тараа тайрж асар их одоо үр тариа хурааж аваад зойрнууд гаргаж тэрэндээ тэдрийг хийгээд дүүргээд
Тэгээд нөгөө хурааж авсан дарсан нөгөө ус үзмээрээ дарс нэрээд тэгээ нөгөө дарснаасаа хондголж аваад уугаад халамцангуудаа байшингийнхаа дээвэр дээр зогсож байгаа тэгж хэлсэн. Тэ сэтгэл минь ээ өөрийнхөө дураар баясан багтагтун. Учир нь энэ бүх зүйлүүдийг би өөрийнхөө гараар бий болгосон. Одоо үүнийгээ идэж штэ. Нэг хантлаа сайхан амьдрнаа гэж хэлэх үед бурхан юу гэж хэлсэн бэ? Мунхаг хүн ээ. Өнөөшин чиний ам нэхэгдэх болно гэж хэлсэн юм аа гэж хэлсэн. Есүс хэрвээ нэг сураг гэм зүүрлэл ч юм уу ямар нэгэн ийм түүх ярьсан бол тэр болсон явдал байгаа штэ. Яг л бурхан зохиож ярьдаггүй. Maingerel зохиож магадгүй шүү. Эвгүйгээр шүү. Харин Есүс хизээс зохиож ярьдаггүй. Бурхан учраас болсон юм бийг л ярьна шүү дээ. Түүнд бол тэр одоо захаас нь ахуулаад яриул энэ дэлхийг цаас болгосон ч тэ одоо цаас болгоод далааг бих болгоод ингээд битсэн ч хүрхгүй гэсэн тэр утгатай байгаа шүү дээ. Харин ертөнцийн биш харин бурхны хүслийг үйлддэг нэг нь хэр удаан амьдрна гэж хэлсэн байна. За тийш дээ мөнхөд. За би та бүхний ингээд нэг ирчээ алдчихаасаа гэж хүсэхгүй байна. Хэрв та Есүсийг эзэн гэж амаараа хүлээн зөвшөөрч бурхан түүнийг үхэгсдээс амьлуулсан гэдэг зүрхэндээ итгэвэл аврагдах болно гэж бидний одоо авралын итгэлийн тунхаг гэж. Хэрв та Есүсийг эзэн гэж амаараа хүлээн зөвшөөрч бурхан түүнийг үхэгсдээс амьлуулсан гэдэг зүрхэндээ итгэвэл аврагдах болно гэсэн. Ингэж итгэдэг хүн байна уу? Тэгвэл та аврагцаа гэсэн үг. Есүс хариуд нь үннээр би та нарт хэлье хин дээрээс дөрөн тэр хүн бурхны хаанчлыг үзэж чадахгүй гэсэн. Энэ нь ариун сүнсээр өөрчлөгдсөн амьдралын тухай ярьж байна гэсэн. Өөр хэний ч дотор аврал үгүй. Учир нь бид аврагдаж болох өөр нэр Тэнгэрийн дор хүмүүст өгөгдсөнгүй гэж. Энэ ямар хэний нэрийн тухай ярьж байгаа вэ? Есүс гэж нэрийн тухай ярьж байгаа гэсэн. Эфес 2 дугаар бүлгийн 8-аас 9 дээр учир нь нэгүслэр та нар итгэлээр аврагдсан. Харин та нараас биш харин бурхны бэлэг бөгөөд үйлсээр биш аж. Тиймээс хэн ч өөрөөрөө сайрхахгүй гэж хэлсэн ба. Бид нар өөрсдөө Христэд итгэсэн юм бишээ. Бид нар нэгүслэр бид нар аврагдсан юм а гэж энд хэлж байгаа гэсэн. Учир нь ганц хүний дуулуургүй байдлаас болж олон хүн нүгэлтэд болгогдсны адил түүнчлэн ганц хүний дуулууртай байдлаар олон хүн зөвхт болгогдно гэж хэлсэн байна. Амен. Түрүүчийн 7 нөтөд ярьлаа. Давлгаагаа дууддаг шиг гэж тийм ээ. Далаагаа дууддаг шиг гэдэг шиг. Тэгээ одоо бидний амьдралдаа гаргаж байгаа нэг жоохон өөрчлөлт их олон хүнд маш том долгио нөлөө болж өөрчлөлт болж очих боломжтой гэсэн утгатай. Амен. Тэгэхээр та өөрийнхөө амьдралд ийм өөрчлөлтийг үнэхээр эхлүүлээрэй. Битгий хүлээгээрэй. Та өөрчлөлтийг авчрах хэрэгтэй гэсэн үг. Амен. Иохан 8:12 хамт уншия 1 2 3 ертөнцийн гэрэл бол би байгаа юм а. Намайг дагдаг хүн харанхуй дотор явахгүй харин амийн гэрэлтэй олно гэсэн. Амен. Дараагийн 7 хоногт би мөнхийн амийн тухай та бүхэнд ярих гэж байна. Есүсийг дагдаг, энэ гэрлийг дагдаг хүн харанхуй үйлсээр амьдрдаггүй гэж хэлж байгаа. Харанхуй дотор явахгүй. Юу нь буруу, юу нь зөв гэдгийг ялгах чадaltaй болно гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ гэрэл таныг ирээсэ гэж бурхан хүсэж байгаа. Харанхуй үйлсүүдийг та халж хаяхыг хүсэж байгаа бол харанхуйд үйлддэг үйлсийг л харанхуй үйлс гэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгвэл бид нар тэр харанхуйд үйлддэг байсан буруу зүрүү тийм одоо алдаатай тэр бозор муу тэр үйлсүүдээ яагаад бид нар гэрэлтэй газар гаргаж тэрнийг үйлдэх ёстой юм болж байна. Энэ бол үнэхээр зохимжгүй зүйл байхгүй. Тийм учраас бид нар харанхуй зүйлсүүдийг, буруу зүйлсүүдийг үйлдэхгүй халж хаяхын тулд бид нар гэрэлд гарч ирж гэрэлд бид нар амьдрах ёстой гэсэн утгатай. Гэрэлд амьдарч байгаа бол та харин харанхуй дотор явахгүй харин ч бүр мөнхийн амьтай байх болно гэдгийг хэлж байна гэсэн. Илчлэлт номын 2 дугаар бүлэг дээр нэг юм сайхан үг хэлсэн байна. Тэр тэдний нүднээс нулимс бүрийг нь харчнаа. Тэнд цаашид үхэл байхгүй бол. Тэнд цаашид гашуудах, уйлах, өвдөх гэж үгүй бол. Анхны юмс нь өнгөрөн одлоо. Сэнтэ залрагч харагтун. Би бүх юмсыг шин болгож байна гэд. Бичигтэн эдгээр үгс итгэмжтэй бөгөөд үнэн гэв. Тэр надад энэ нь дууслаа. Би бол альфа ба омега, эхлэл ба төгсгөл,
Цангасан нэгэнд би амийн булгаас өгнө. Ялагч нь эдгээр зүйлсийг өвлөх бөгөөд би түүний бурхан болж тэр миний хүү болно. Харин хулчгаар, итгэлгүй, жигшүүрт, алуурчид, завхаа хүмүүс, мэрэг төлөгчид, шүтэн мөргөгчид болон бүх худалч хүмүүсийн хувьд тэдэнд оногдох хувь нь 2 дахь үхэл буюу хөхөр галаар шатж байгаа нуурт байна гэв. Есүс ирж байгаа. Өнөөдөр таны амьдралд таныг гэсэн хүмүүс энэ дэлхийд байхгүй болсон байлаа ч тэр таны төлөө ирж байгааг та санаарай. Заримдаа бид нар ерөөсөө ингээ ганцаараа юм шиг бидэнд санагдах үе байдаг. Бидний өдөр бүр уулзж байгаа өнөөдөр 2018 оны 12 сарын 16-ны өдөр 5 цагийн орчинд бид нар нэг хараад сууж байгаа маань үнэхээр утга учиртай байна. Бурхан өнөөдөр энэ өөрийнхөө үгээр дамжуулаад бидэнд хэлж байгаа тэр үг нь утга учиртайгаар бүр зоригтой төлөвлөгөөтэйгээр таны амьдралд ингээд дэс дараатаагаар нэг бүрчлэн тэр эдгэрэл авчирч өөрчлөх зоригтойгоор ирсэн гэдэг би таныг итгэхээсэй гэж хүсэж байгаа. Би танд хэлье. Та ганцаараа биш. Хэрвээ та Бурханы хүүхэд болсон бол Бурхан тантай хамт байна. Тэр бидэнтэй хамт байгаад хин юу хэлэх вэ гэж бидний эсрэг хин юу бидний эсрэг юу хийж чадах юм бэ? Бурхан бидний бүх зүйл шүү дээ. Амен. Би одоо 2 дахь хүүхдээ ихийнхаа гидсэнд байх үед надаа юм айгүй олон юм сонин өөрчлөлтүүд миний дотор бий болсон. Яг тэгвэл би нэг 40 гараад нэг жоохон донгоордог үе байт юм л шүү дээ. Яг жоохон донгоодод нэг үе ирж явах үед надаа юу бодогч гэхээр үнэхээр би нэг зүйл дайж ихсэн яг гэхдээ нэг хөгшөрж байгаа юм санагдаад тэгээ ганцаахаа уучлаарай таныг ойлгоогүй удажсан уучлаарай. 40 хүрээд айгүй тийм станаар амар гал хэцүү байгаа тийм мэдрэмж төрж ийн гэж хэлчихсэн. Нэг ганцаараа болж байгаа юм шиг. Одоо ингээ удахгүй өгчгээр би яана. Миний гэр бүл яана. Миний хүүхдүүд яана. Би дөрөөгөө хүүхд яана гэдэг ойлгох шалтгаан аюу их байгаа байхгүй тий. Харин Бурхан өөрийнхөө үгээр надад юг сануулсан гэхээр би чамаг энэ үнэхээр сайн бодоосоо гэж хүсэж байна. Энэ хөвлөд байгаа хүүхдүүд яг юунаас яах вэ? Яг тэгвэл эхэн түүнийг өөрийнхөө хөвлөд хамгаалж байгаа учраас байна. Тэгээд өөрийнхөө хүүхдийн төлөө эхэн юу ч хийж чадна. Хоригсон хоолыг идэхгүй байж чадна. Тэг хичнээнч байдаг тэр хүүхдээ хамгаалахын төлөө тэр дайсандаа тултахтаач бил тийм хүчтэй болж байна. Бид нар өнөөдөр яг Бурханы хөвлөд байгаа хүүхдүүдтэйг адилхан. Бид нар хожим тэр мөнхөд амьдрахын тулд бид нар Христээр дахин төрөх бол. Бид нар Христтэй хамт бид нар мөнхөд тэр улсад яг түүний хүүхдүүд амьдрахын тулд өнөөдөр энэ дэлхий дээр түүний хамгаалалт дотор түүний хөвлөд дотор байгаа хүүхдүүдтэй адилхан. Бид нар өөрсдийнхөө Бурхан эзэнтэй бидний бүтээгчтэй бид нар өнөөдөр хамт амьдарч байгаа гэсэн үг байхгүй юу? Түүний хаалгач чинь та түүнтэй хамт байгаа. Тэр та өөрөө ганцаараа байна гэж ерөөсөө битгий бод. Битгий яа. Өнөөдөр бид нар хайр газар амьдарч байгаа бидэнд асуудлууд зөндөө байна. Бид өнөөдөр асуудлууд зөндөө байж байна. Янз бүрийн газар дороос гахаан модон дотроос олон юмнууд босч ирдэг ч гэсэн би таныг зоригтой байгаараа гэж хүсэж байна. Хич таны амийг энэ дэлхийгээс Бурханы зөвшөөрлөгөө авч чадахгүй. Толгойд хүсчин Бурханы тэр хүслийг гадуур өрөөсөө гэж унахгүй гэж хэлсэн шүү дээ. Ширхэг үс болгон ч тоологцоо гэж хэлсэн. Чиний аим тэр жижигхэн бор шуунуудыг анхаардаг гэж бор шуунд анхаарлаа тавьдаг тэр бор шуун ч гэсэн анхаарлаа тавьдгаас илүүгээр Бурханд үнцэнтэй гэж Библи хэлсэн баг. Бид үнэхээр түүний өрөөлийг үнэхээр амсаж өдөр бүр үнэхээр итгэл маань ингээд шатаж сэтгэл маань ингээд Бурханы гэсэн сэтгэлээр галтай шатж байгаасаа гэж та хүсэж байгаа. Тэр эзэнтэйгээ та холбоотой амьдрах ёстой гэсэн. Би та бүхнийг уриалж өглөө босоод орой болоод завал гарвал та Бурханы өмнө тийм ээ бид нар заавал өөрсөндөө нэг дэвсгэр хийх албатай биш гэсэн. Бид нар залбирлаараа Бурханы өмнө ирцгээе. Яг Бурханы өмнө ирээ Бурхан би энэ өнөөдөр би ганцаардж байна. Эцэг би таныг орчгүй би мэдрэхийг хүсэж байна. Аваа та надтай хамт байгааг илэрхийлж өгөөч. Бурхан танд илэрхийлэх болно. Таны зүрх сэтгэл үнэхээр тэр үед таалагдана.
Та баяр хөөрөөр дүрэн та амар тайван бол. Та тэгээд эзэн бурхантай хэлээрэй. Амьдралд маань энэ яг энэ байгаа асуудлууд миний зөвхөрж байгаа зүйл, миний айж байгаа тэр зүйл би бурхан эзэн би танд би асгаж байна. Надад туслаач. Бурхан таныг амрааж өгөх. Тэр танд зааж өгнө. Мэрэгүү ухааныг өгнө. Хүч чадлаараа танд тэр туслах боллоо. Би таныг хажууд байгаа хүнийхээ гарыг бариасаа хүсэж байна. Магадгүй таны гэр бүлийн хүн ойрхон байж байгаа үл түүнийг гараас нь бариасаа гэж би хүсэж байгаа. Өдөр хамтдаа эзний нэрийг дуудан залбирцгаая. Би гэрэг таныг Есүсийн нэрээр тэр хажууд байгаа найзаа өрөөгөөс гэж хүсэж байгаа. Үнэхээр түүнд эзэн минь туслаарай. Үнэхээр хүч чадлыг өгөөч, тэнхээг өгөөч, улам илүү итгэлээр өсгөж өгөөч. Үнэхээр эзэн таныг хийж байгаа тэр агуу зүйлсүүдийг түүний амьдралд хийж өгөөч хэмээн өдөр хамтдаа эзнээс гон залбирцгаая. Халелуя Есүс.